За лого. За тэгээ ямар ч гэсэн шинэ бичлэг маань ийхүү эхэлж байна. Тэгээд та нар угаасаа гарчнаас хараад ямар хөө бичлэг гэдгийг нь ойлгоцсон байгаа байх. Тэгээд тайлбар илүү заах шууд хэдүүлээ эхлүүлцгээе. За одоо би хэрвээ enter дарах юм бол шууд минут тоологдоод тэгээд би ерөөхдөө бол ингээд минут тутамд өндөр болоод өндөр болоод өндөр болоод өндөр болоод том битээ болоод ерөөхдөө бол өвлөн жигтэн болно гэсэн үг. Яа, за эхэлсэн. Let's go. За тэгээ хэдүүлийнхээ зорилго юу вэ гэхлээр хэдүүлээ шууд Ender Dragon-ыг алах байгаа. Яа, зүгээр шууд speedrun хийсэн. Гэхдээ хэдүүлээ минут тутамд өндөр болно. Yeah. Супер. Yeah. Юу гэд майлаад та. Би чи юу яагаад майлаад ах уу? Аа. За дахиад байлвал би ална шүү. Бити майлаад ээ гэтг чи үүдээс арч майлаад тах юм. За би чамайг мөөрөл ална шүү. Мөөрөл ална шүү. Мөөрөл ална шүү заяа. Мөрөхгүй штэ. Оо би өндөр болчихлоо шүү. Йоо guys. Үнсэлцэж байхдаа л өндөр болчихлоо. Үхэртэй үнсэлцэж байхдаа л өндөр болчихлоо. Вау. За хэдүүлээ бүр аимшигтэй том болохоос өмнө иргэд бол гяс Ender Dragon-ыг алхаа бодно. Аа яагаад тэгэхээр хэдүүлээ хитрхи том болчих юм бол портлороо багтахгүй болчихно. Тэгээд Ender Pearl-ш портал руу орох хэрэгтэй болчин зав. А гэхдээ хамгийн гол асуудал бүр амар том болчих юм бол Ender Pearl-ээ хүртэл одоо лагтаад явдггүй юм байлээ. Би энэ модыг тоглож байгаа бичлэг үзсэн. За хэдүүлээ дахиад том болсон. 2 м өндөр болсон. Йоо хэдүүлээ 2 блокын доогуур явчихдаг болцсон. 2 блокын доогуур явчихдаг болцсон. Юу. Өндөр ах юм л гоё байгаа шүү дээ. Амар сонь одоо ингээд дөнгөж хавар биш хавар гэн намар болчиход би одоо ингээд таниад гээд байгаа юм уу яах гээд байгаа юм усгойж чадах юм. Уул нь амар гоё сэрэг битэн шүү дээ. Гэсэн чинь ингээд ингээд ганц бороонд дараал явцсан юм ш тэр чигтээ. Ингэж тэнэс. Уул нь дандаа хүд дуусна. Би чи уул нь амар сэрэг юм байгаа шүү дээ. Би ха сайтай юм байгаа шүү дээ. Тэгээд нэг үгсчихээр одоо амтан болчихд юм аа. За guys тэгээ ерөөдөө бол та нар тоглоом дээр ингэж өндөр болж ирсэнс амьдрал дээр бас өндөр болох хүсэлтэй. Гэтэ бас чадахгүй ч юм уу, ген муутай те, намх эзэгтэй болон ер нь бол ингээ үеийнхэн дундаа намхандаа ороо жоохон хэцүүхэн байх юм бол яг одоо энэ юун дээр харагдаж байгаа IG одоо Instagram аккаунт руу бичээрэй. За тэгээ энэ дээр та нарт гоё e-book зарна. Өндөр болох тухай e-book зарна. Тэгээд ерөөдөө бол бүр бодиттой яг өөрөө замлын туулаад үзсэн тэгэнгүүтээ ерөөдөө бол яг бодит байгаа учраас та нараас орж сонирхоорой. Тэгээд ерөөдөө бол бараг энийг ашиглаад үнэхээр ойлгоод явчвал үнэхээр өснө гэдгийг чи би бараг хувьдаа батлая дөө. Тэ. Яг гоо үнэхээр өсөлтийн хавтан чинь нээлттэй байвал бол үнэхээр өснө гэдгийг чинь бол би өөрийн биеэр батлан дааж байна. Аас. За ямар ч байсан болчих шиг боллоо. Хангалттай iron-тай болцсон. Одоо хэдүүлээ зүгээр л чулуух чад боллоо. Ой хэдүүлээ shift-ээ суудсан багтаа яг 2 блокны өндөртэй болж ингээ оцтоо. Яг нөгөө нэг ингээ үе шиг. Хэдүүлээ болчих юм болвол ёо ямар өндөр болцсон юм бэ. За хэдүүлээ өстө өндөр болоод алж байна да. Баг 3 блок өндөртэй болсон юм шүү. Баг 3 блок өндөртэй боллоо. 2 блок нь бол ямар ч гэсэн өндөр болсон байгаа даа штэ. За нэг village олчвол хэдүүлээ баг Iron Golem-тэй чицүү болцсон явж байх үе дээ. За хэдүүлээ жоохон өндөр өсөрдөг болсон харагдчих байна. Одоо ингээд дээшээ барих гэхээр амар хэцүү бариад байгаа байхгүй. За тэгэхээр одоо бид нэр gravel олоод тэгээд flint and steel gas хийгээд тэгчээд gas nether ороод лезүүд алаад ender pearl олоод тэгчээд ирэхэд бол gas лууга алхаа бодъё дөө. Гэтэ энэ 1.16-гийн version дээр тоглож байгаа болохоор ender pearl бол piglin-гээс бол айгүй амархан унах ёстой. Gravel flint ийм амар хэцүү унтар болсон юм уу? Аа тийм үү. За хэдүүлээ 3 м өндөр болсон. Вау. Хэдүүлээ түүхэнд байгаагүй бодит амьдрал дээр түүхэнд байгаагүй өндөр болсон. Йоо, бодит амьдрал дээр хамгийн өндөр хүн одоо хэдэн сантиметр байт юм бол тоо. За хэдүүлээ Enderman-тэй адилхан өндөрт болсон байх үү дөө. Хэдүүлээ Enderman-ээс өндөрлөсөн юм шүү дээ. Вау. Вау. За тэгээ хэдүүлээ энд ороход баг луунаасаа том бит болсон. Байж ах бах та. За за ямар хоолоор татна яах вэ? За дахиад өндөр болоод байна. За энэ скелетон бол нэрээ намхан болжээ. Цагтаач одоо жицүү өндөртэй байлаа. Би одоо жижиг юм байж одоо метр 60 мартай юм байж одоо болиё л доо. Болцгоё л доо тийм үстэй. Тумуудаа дээрлэхмээргүй шүү дээ. Тэг өндөр байлаа гэдээ одоо миний буруу шүү дээ. Хаанаас. Хиймчих шиг тийм бүр ёо. За одоо хэдүүлээ ерөөхдөө бол зүгээр lava pool олцоход амьдрал сайхан болох гээд байгаа. Амьдрал сайхан болох гээд байгаа. За хэдүүлээ ер нь бол маш өндөр болсон байна. Ёо өвдөж байна. Та нар ингэж намайг бас дээрлэхмээргүй байна. Йоо, Enderman. Enderman яаж тол нэг толгой өндөр биш дээ. Йоо, 3 Enderman гараад ирлээ. За, хэдүүлээ. Өндрөө гайхуулцгаая. 3 Enderman-ийн голд. Дон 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 дон. Би бараг shift-лж та нартай чицсан болчих. Йоо, сууж чицсан болчих тээ. За, тэгээ одоо гяс энийг далимдуулаад та нарт дахиад хэлье. Тэгээд яг одоо энэ дээр гарч байгаа IG аккаунт руу бичээд тэгээд энэ аккаунт дээр би e-book зарж байгаа. Өндөр болох тухай e-book зарж байгаа. Тэгээд та нар амьдрал дээр бас өндөр болох хүсэлтэй байвал те. Иш бичихгүй дөө. Хэдүүлээ бүр ингээ үсрэх шаардлагагүй гүйтэг болцсон юм шүү дээ. What the hell? Үү зөө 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 гайхалт. А эсвэл заавал энэ Instagram аккаунт руу гэлтгүү та нар Discord сервер руу орж ирээд тэгээд мань руугаа шууд чат бичсэн ч болдог байгаа. Тэр нь маань нээлттэй байдаг. Тэгээд шууд чат бичээд бас авч болно шүү. Шууд та нар руу линкийг явуулчин та нар тэгээд ямар ч гэсэн орж ирээд худалдаа авалтаа хийгээд тэгээд ном уншаад өндөр болцоогоорой. За ямар ч гэсэн lava pool-ээ олсон тийм ээ. Өө хэдүүлээ нэг блок хөрөнгөж орч чадах байсан. Заавал 4 блок ухах хэрэгтэй болсон юм шиг байна. Тэгээд нэг блокоор ч ингэж авч чадах байсан байна. Тийм ээ. Том бит байх амар яг үндэ хэцүү байт юм байна уу. За том битээ болцсон биш зү юу яаж чадах болсон юм шүү. Блокон дээр шивтэл сууч чадах болсон байна. За амьдрал жоо хэцүү юу юу. За багцдаг байгаа. За одоохондоо багцчих юм байна. Йоо, шивтэлжиж 3 блок нэмэлттэй болтолцсон шүү дээ. Йоо ёо. Йоо ёо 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 ямар хэцүү талтай юм бэ? Оо. Оо хэдүүлээ 2 блок үсрээд байна. Одоо энэ ингээд 2 блок гэсэн үг шүү дээ. 2 блок гэсэн үг шүү дээ. Ингээд 1 2. Бүүм. Йоо, 2 блок үсрэн шүү дээ. Үсрээд шүү дээ. Йоо, гайхалтай. Новш гэж хаашаа явах хэрэгтэй юм бэ? Эй, за let's go. Олсон. А зооч ойрхон байлаа. Яа ингэ шивтэлж явах юм бах та. Гүцтэй ёо. Оо хэдүүлээ 2 блок ухдаг болсон юм шүү дээ. Вау л та. Нэг ухалтаараа хоёрыг ухдаг болсон байна. Тэгээ хол яриадаг болсон бай. За залуусаа жоохон тайван биш шүү. Жоохон тайван биш шүү. Би том биттэй байлаа гэд тэ хүчтэй гэсэн үг бас биш сул дараа байж болно тийм ээ. Өө байж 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 гид юу амар олуулаа хүрээд унуу. Өө guys chill chill chill. Новшигч та нар галаараа ингэж ах юм бол би Өө та нар spawner-ыг чинь эвдэлчихвээ дээ. Йоо за 3-ыг ямар ч гэсэн олцсон шүү. Ээ за сүүлэх болцсон олцсон. Одоо чи унагна уу яана надад үүдсэн чи унагцсан наач. За за ёо яа амар хэцүү явах нэ. Идэртэй зодтолцоор хэтэл өндөр болж тарлаа. Новшигч. За. Fortress болохын төлөө хүлгийн жолоогоо барьцгаая. Биш Fortress гинэ. Bastion болохын төлөө. Let's go. I'm fucking Flash. Сүү сүү. Эй, Bastion, let's go. Let's fucking go. Сүү. Тэ. Yo, hi guys, hi guys, hi guys. За би одоо таадыг бол тэр өндрөөрөө дээрлэх гэж байгаа л. Том бит болсон. Тэгтээ жоо хүчтэй зөхөд байгаа юм шиг санагдаад байна та. За яж доошо буугаад а энд шүү дээ. Э нохоо. Та нар бүгд scam-дуулчихлаа шүү дээ. Өө nice obsidian. Яг хэрэгтэйс. Өө за цагдуулж одоо санаа амар зүгээр энийг ингээл. Ухаа зогсчих юм байна дөө. Оо аз оч нэрээ ингэж ухдаг болчихлоо. Оо nice nice. Нэг ухалтаар сайхан дорн дорн хоол болчихнэ. Өө амар амар. Өө за амар хам. За одоо хэдэн фиксинүүдийг чинь тэнэгдүүлж байгаа л чиглэл амьдрал сайхан болчихно гэдэг амч. За Жакса ингэж нийлүүлээд энэ надад ерөөсөө хэрэггүй, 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 хэрэггүй. За энэ хоёр хэрэгтэй. Аа за сүх хэрэг болж молох юм. За тэгээд том биетэй болцсон. Одоо хэдүүлээд хамгийн гол нь өө байж тэрдэг фикс. За за манайхны тоо хангалттай байна. Sorry чиний хэргийн ерөөсөө алга. Йоо ямар strong том биетэй болцсон чинь тэр чигээр бас хүчтэй болчихд юм бах та. Йоо миний барьж байгаа item-ыг харалтаа guys. Йоо дагаад томорчд юм биш. Ender Pearl унгаасан байна. Хамгийн гол нь Obsidian Ender Pearl 2 хамгийн чухал байгаа даа надаа. За Ender Pearl айгүй муу унгасан байна шүү. За 7 Ender Pearl бас зүгээр зүгээр болж байна. Оо 13 оо what the fuck. За дахиад жоохон Ender Pearl өгчүүлгээл амьдрал сайхан боллоо доо guys. Яг 13 ч хангалттай л та дахиад ганц хоёрыг өгчүүл. Гууж энэ хэдээс. Йоо. Тоглосон юм а. Би том биттэй болсон ч гэсэн амь маань дагаад ихсээгүй юм байна. Йоо. Алгach шít гүлхмэс чинь. Хангалттай баха. Өө яг сайхан таарсан байна. За. За ер нь бол баг арал дээр дүрдэг гэж зөвдөө. Бараг зөвдөө нэрээ. За ингэмээргүй байна. За шууд ийшээ зааж байна. Хэдүүл оо энэ даалын ocean мод шүү дээ. За хэдүүлээ том биттэй болсон амар хурдан сэлнэ. Йоо, we are flash юм хайш. Йоо, flash юм. Йоо, I'm Aquaman. Халим. Биш Aquaman ч халим гэж явах юм болов том бит болсон юм чи. Энд чи дөрвөн блок ухдаг болсон чи би дөрвөн блоконд багтгарг болчихжээ. Яана. Үгүй энэ чи улам өсөд штий. А багтчихээ. За чи эн чинь 1.16 version юм чинь strong gold бол нэг сүйцтэй доор бол байхгүй бах. Өө за тэр хилж дуусах хогтол гарч ирлээ. Одоо энэ strong hold дотор нь явна гэдэг амар том асуудлаа. Гой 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 амар гой том хот болчих. Ой энэ биш байсан юм уу? Дээр байгаа юм уу? Лава дуурайд байсан да. Оо! Оо! Юу өвдрээд байгаа бэ? Оо, олоод ирсэн. Бид нар чадсан. Йоо. За, за. Оо, yes бид. Оо, бид нар чадсан. Йоо, бид нар чадсан, бид нар чадсан. Йоо. Йоо. What the fuck ачиж юм. What the fuck би том бит болсон болохоор тэгээд юм те. Тийм л юм байна л та. Ядж байгаа дахиж өсөөд байна. Йоо ямар чанга юм бэ? Нэг ай бүр намайг бүр шидэж дийлэхгүй юм тхүү. А дийлээд байгаа юм уу? Ой, суу минь ой. Ой. Би бол чамаа зүр гүүж очиод гүйтсэн штэ ой. Чамтай бол зүр гүүж байгаа л үзэлцээд байгаа байхгүй юу? Яа. Өө, бэж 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 бэж. Чамаас л зүхтаач нөө. Чам шиг нэрээ юм удаа хөдөлгөөнтэй амтанг бол нэрээ хангалттай штий. Хөө, хэдүүдээ 7 м өндөр болчлоо. Кайдо шиг өнжөд болчлоо. Вау. Кайдо чинь 7 м 700 чи 777 см өндөр штэ. 7 м 77 см өндөр. За за, bye. Bye. Өгсөн штэ. Bye. Yes. Yes, бид нар шатсан. Yes, бид нар шатсан. А, багтчлаа штэ. Йоо, бид нар шатсан. Мен шатсан. Yo, I'm үлэмж үйтэн. Yay. I'm fucking үлэмж үйтэн. Сүү. Yo, I'm fucking үлэмж үйтэн. Let's go. За за guys, тэгээ өндөр бичлэгийг бүрээд ингээд дуусгаад, тэгээд дахиад өндөр болчлоо. За, тэгээ ямар ч гэсэн бичлэг таалагдсан бол мэдээж like болон subscribe дараарай. Yeah. Тэгээ ямар ч гэсэн тоглоом дээр ингэж өндөр болчихсон эсвэл амьдрал дээр өндөр болвол илүү үр бүтээлтэй, илүү хэрэгтэй шүү дээ. Тийм болохоор та нар яг одоо энэ дээр гарч байгаа Instagram хаяг руу юм уу эсвэл манийха Discord сервер руу ороод зүгээр манилга шууд Discord дээр бичгээд, манийха одоо чат шууд одоо нээлттэй байдаг байгаа. Тэгээ шууд бичээд, тэгээд манийх нь бичсэн бол манийх нь өөрийн биеэр одоо ингээд сураад, өөрийн биеэр ингээд мэдрээд, хэрэгжүүлээд болгоцсон өндөр болгодог одоо бүх аргыг бичсэн e-book байгаа. Яг бүх аргыг биш л дээ. Гэхдээ ер нь бол хамгийн бодиттой шинжлэх ухаан суурилсан, дээрээс нь өөрийнхөө бүх туршсан одоо туршлага дээрээс одоо үндэслсэн e-book бичсэн байгаа. Тэгээд тэрийг бол зарж байгаа. Та нар тэгээд ямарсан тэрийг тэгээд манилга холбогдоо, тэгээд авах боломжтой. Тэгээд авах юм бол тэгээд та нар бараг өсөхийг өснөө. Өсөлтийн хатас чи хаагдаагүй бол та нар илүү өндөр болж чадна гэдгийг би бол тэгээ өөрийн биеэр одоо ингээд гардан хэлье. Батлан хэлье. Yeah. За, тэгээ баяртай. Дараагийн бичлэг уулзцаая. Сүү.